Санхүү эдийн засгийн сургуулийн бакалаврын хөтөлбөр нь бакалаврын үндсэн болон олон улсын хамтарсан хөтөлбөр, бакалаврын хоёр дахь зэрэг олох цагийн хөтөлбөртөө бием гарагийн болон ухаалаг цахим 100% онлайн сургалтыг ол зохион байгуулдаг. Энэ хичээлийн жилдээ бакалаврын үндсэн болон олон улсын хамтарсан хөтөлбөртөө 15 мэрэгчлэр илсэлт авна. За, мэрэгжлийн төрлөөс хамаарахгүйгээр дижитал ур чадвар олгох, код бичих, мэдээллийн системийн багц хичээлийг оюутнуудаа санал болгодог байгаа. Мөн хичээлийн уян хатан зохион байгуулалтыг хийж, хичээлийн 25 орчим хувийг онлайнаар зохион байгуулдаг. За, оюутны хөрөх чадварыг нэмэгдүүлэх зорилгоор сурч байгаа мэрэгжлээс гадна хос болон хавсарга дипломтой төгсөх боломжийг оюутнуудад олгодог. Энэ маань 5 жилийн хугацаанд 2 хос мэрэгжлтэй буюу 2 дипломтой төгсөх боломжийг олгодог. Монголын томоохон ажил олгогч байгууллагуудтай хамтран ажлын байранд суурилсан дадлагжих хөтөлбөрийг 2021 оноос эхлэн хэрэгжүүлж байна. Энэ хичээлийн жилийн хаврын өдрөд ажил олгогч томоохон 11 байгууллагатай хамтран дадлагын хөтөлбөрөө хэрэгжүүлж байна. Санхүү эдийн засгийн их сургууль нь хөтөлбөрийн зах зээл дээр шаардлагатж буй шинэ мэдлэг ур чадварыг оюутнуудад олох зорилгоор оюутны хөгжлийн хөтөлбөрийг тэнхим албан нэртэй хамтран зохион байгуулдаг. Оюутны хөгжлийн хөтөлбөрт дараах 5 чиглэлийн үйл ажиллагааг зохион байгуулдаг. За, оюутны эрдэм шинжилгээ судалгааны ур чадварыг нэмэгдүүлэх, сайн дурын ажилд идэвхтэй хамруулах, оюутны ахиц дэвшлийг дэмжих, урамшуулах, тэтгэлэгт хамруулах, хувь хүний болон карьер хөгжлийг дэмжих, ажлын байранд бэлтгэсэн 5 чиглэлийн хүрээнд үйл ажиллагааг зохион байгуулан оюутнуудаа идэвхтэй хамруулж байна.